За тав хүнд өнөөдрийн мэнд хүргье. За ард иргэдийн дунд одоо шүүх цэцгэлийн нэр хүнд ямар байх нь хэн шүүхээс гарч байгаа шийдвэр олон юмнаас бас шалтгаална. За одоо бол яг иргэдийн эд бухимдаж байгаа асуудал бол энэ улс орны тон дээрэмтсэн гэж яригдаад байгаа энэ олон асуудал дээр шүүх ер нь ямар хуу одоо байр суурьтай байх юм бэ гэдэг дээр бол нэлээн хатуу хяналттай байгаа гэж ингэж би бол ойлгож байгаа. Ер нь бол одоо энэ хүн төрөлхтний хамгийн адгийн зүйл бол улс орны тон дээрэмдэх зүйл юм а гэж сэтгэж хээгэл гэдэг хүн хэлсэн байт юм бэл. Тэгээ манай дээр бол одоо энэ жишээ нь Эрдэнтийн 49% гээл 2016 оноос яригдсан өнөөдөр 6 жил болж байна. Энэ асуудал таг. За хөгжлийн банкны асуудлууд бас таг. За тэгээ ерөнхий сайд нь хүртэл одоо засгийн газрын тэргүүн нь энэ хууль бус сулгаа дээрэмтэй одоо тэмцгээ илэрхийлээ, шүүгэл үлээгээд асуудлуудыг гаргаж тавиад за одоо мөрдөх байгууллагууд нь энийг шалгаад, эцэтлээд ингээд одоо хууль хяналтын дарагын шатны байгууллагууд руу очдог. За эндээс эхлээл ард иргэдийн дунд олон жил болдог нөгөө хүлээлтүүд нь эхэлдэг. Энэ болгон бол одоо бас шүүхийн нэр хүндтэй бас би холбоотой болов уу гэж ингэж бас боддгийм аа. Жишээ нь хөгжлийн банкн дээр гэхэд өнөөдөр 18 удаа шүүх хурал нь хойшлоод энэ хүн зээлээ төлөх ёстой 200 тэрбум төгрөгөө төлөхгүйгээр гадаадд гараа авчихсан. Магадгүй 18 биш 2-3 удаа хойшлоод энэ шүүх хурал болсон бол энэ 200 тэрбум төгрөг өнөөдөр төлөгдсөн байхыг ч үгүйсэхгүй ийм л юм байна. Тэгэхээр энэ болгон чинь ард түмний уурыг үргээд ундуурслыг үргээд магадгүй та бүхний яриад байгаа энэ шүүх засаглалын нэр хүнд чинь сүргээр нөлөөлөд байгаа маа гэдгийг бас би хэлье гэж ингэж бодчих. Саяхан бас хууль зүйн сайд Нямбаатар сайд бас нэлээд дэлгэрэнгүй юм ярьсан. Гадаадын хөрөнгө оруулагчдыг бас луурьцсан барьсантай холбогдуулаад хилийн хоригтой байгаа хүнийг нэг шүүгч хилийн хоригийн цуцлаад маргааш нь гарангуут дахиад хилийн хоригийн сэргийлчдэг гэж. Тэг иймэрхүү зүйлүүд байгаад байгаа учраас ард иргэд энэ шүүх засаглалд итгэл бас нэлээд муудаад байгаа юм шүү гэдгийг бас би зориуд бас энэ дээч хүүхийн 3 шүүгч одоо томилогдож байгаатай танилцуулагдж байгаатай холбогдуулаад бас хэлий шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга байгаа учраас хэлий гэж ингэж бодчих. Энэ ганц миний үг биш. Энэ бол яг хөдөө орон нутагт ард иргэдтэй уулзаад ярьж хахад энэ хууль хяналтын байгууллага шалгагдсан хэрэгүүч өнөөдрийг хүртэл яагаад шидэгдэхгүй байгаа юм бэ? Сая Ганбаатар гишүү ярьж байна. Хариуцлага тооцооч гэдэг зүйлийг энэ гишүүн энэ 76 гишүүн болгонд л одоо энэ ард иргэд дайж байгаа, хэлж байгаа, харж байгаа. Тэг өнөөдөр ямар ч үрдүн байхгүй. Байгаад энэ шүүхийн сэтгэлийн нэр хүнд байгаа ш. Өнгөрсөн өчигдөр 2 хоногийн өмнө би Хинтэй аймгаас Саргалтхан суманд одоо тэгэл үйлчлэгээний газраар ороход амьдрал хэцүү байна. Гэхдээ энэ амьдрал хэцүү байгааг бид нэ даваад гарч чадна. Гагцху энэ олон түмний боломжийг хулгайлсан энэ олон хэрэгүүд шүүхээр хурдан шийдэгдээсэй билээгээд захын үйлчлэгээний ажилтан эмэгтэй надад хэлээ зогсож байгаа ч шийдэв. Тэм учраас энд би бас хэлэх ёстой хүмүүс нь байгаа учраас хэлж байгаа гэж ингэж бодож байна. За би нэг асуулт асууя. Одоо сая Зүмбэрл хам дарга шүүхийн ачааллуудыг багасгах гэд улсын хурлын 48 дугаар тогтоол гэсэн баха. Ингээ саад болж байна аа. Энийг засаж залруулаа явах юм бол шүүхийн ачааллыг зохицуулаад авах боломжтой гэж хэлж байгаатай адилхан энэ шүүхийг 18 удаа хойшлуулдаг энэ процессыг одоо зогсоох ямар бололцоо байгаа юм бэ? 18 гэдэг чинь арай хэтэрхий байна шүү дээ. Нэгдүгээрт энэ дээр одоо шүүхийн ерөнхий зөвлөлөөс шүүхтэр ийм дутагдал гараад байгаа учраас 18 удаа хойшилж байгаа энийг улсын хурлаар засаад өгөөч гэдэг ийм саналаа оруулж ирчихэ гэж ингэж би үсэх гээд байна. А дараагийнх нь одоо ингээд энэ цалин мөнгөтэй холбоотой олон хүмүүс ялангуяа хөдөө орон нутагт ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүд олон хүний цалин мөнгийг өгөхгүй алга болдог, эцэст нь шүүхтэх болдог. Шүүхтэн гэхээр жил гарны процесс явах болдог. Энэ Улаанбаатар хотод байгаа компаниудад тухайн харьяа дүүргүүд нь гомдлоо гаргах болдог гэж олон хүн ингэж чадахгүйгээсээ болоод хохироод байгаа юм. Тэгэхээр энэ дээр ч гэсэн одоо утгахгүй улсын хурлаар энэ тендерийн хуулийг төвчилж хэлэх хууль орж ирнэ, шинжилсэн найруулга. Энэ дээр энэ цалин мөнгөтэй холбоотой асуудлуудыг ярихад шүүхийн процессын асуудал бас бий. За, сүүлийн асуултанд нэр дэвшигчд товч хариулъя. Батчимгаас эхлэе. Нэр дэвшигч Батчимг. За, эдрот гишүүний асуултанд хариулъя. Эдрот гишүүн энэ шүүх хурлаа хойшлуулж байгаа эргэцүүлэн зохицуулалтын талаар ярьлаа. А шүүх хурлаа хойшлуулах талаар бол энэ одоо шүүхийн практик болон хуулиас харахад бол шүүх хурлаа одоо хойшлуулах зохицуулалт бол эрүүгийн иргэний хувьд бол өмгөөлөх эрхээр хангах, за хэрэг материалтай танилцах, гих мэтчлэн одоо эрхийг нь хангах үүднээс хэргийн оролцогчдын өөрсдийн хүсэлтээр шүүх хурлааныг бол хойшлуулдаг. Иргэний хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагааны үед бол шинээр нотлох баримт гаргах, мөн одоо өмгөөлүүлэх эрхийг хангах, авц зэргийн материалтай танилцах, гих мэтчлэн хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаанд оролцох эрхийг нь хангах
зохицуулалттай холбоотойгоор ингээд шүүх хуралдааныг хойшлуулах зохицуултууд байдаг. Тэгэхээр энэ шүүх хуралдааныг хойшлуулах байгаа нь бол энэ хуульд заасан журмын дагуу явагдах ёстой. Ер нь шүүхээс болон шүүгчээс шалтгаалж хэрэг хяна шийдвэрлэх ажиллагаа хойшлогдох хэрэг одоо хэрэг шүүх хуралдаан хойшлогдох хэрэг хяна шийдвэрлэхээ удаашрах юм тохиолдолд бол гарах ёсгүй. Дараа нь бол энэ гомдол гаргах ажиллагааны талаар бол мөн эдрэт гүшүүн асуулаа. Гомдол гаргах энэ ажиллагаа бол шүүхийн нөгөө энэ хэрэг хяна шийдвэрлэх ажиллагаа удаашралтай байна гэдэг. Одоо шинэ шүүхийн тухай хуулиар нэг одоо дэвшилттэй зүйл нь юу байсан бэ гэхээр хуульд заасан яг зөвшөөрөгдсөн үндслээр бол дээд шүүхт усын дээд шүүхт гомдол гарах усын дээд шүүх хууль хэрэглээний нэгдмэл байдлыг хангах зорилгоор хэргийг давзаалчны шүүхийн одоо шийдвэрийг хянах гэсэн энэ одоо зохицуулт орж ирснээр харин одоо энэ иргэдийг чирэгдүүлэхгүй байх хэрэг ингэж олон дахин нөгөө олон шүүх дамжиж явахгүй байх энд бол энэ зохицуултууд бол бас ийм ач холбогдолтой гэж бол үзэж байгаа. За дараа 87 дугаар микрофон Бадамдагийн Ганбулт нэр төвшөж хариулъя. За баярлалаа. Зэрэнбат гишүүний асуултанд хариулъя. Эдэрбат гишүүний асуултанд хариулъя. За шүүхээс гарч байгаа шийдвэр бол цаг хугацаа хийгээд хөрөнгө мөнгөний хувьд бол нилээд асуудал тарьдаг. Энийг бол бас өмгөөлөгчөөр олон жил ажиллаж явах хугацаанд бол мэддэгэ. Таны хэлж байгаа энэ олон шалтгаануудыг ялангуяа ард иргэд бол үнэхээр их амсдаг. Хаавсан хоол газраас зардал чирэгдэл болоод ирдэг. Эренгүүтэн шүүх хуралдаан хойшилждаг. Нөгөө хохирсон хүмүүс хохирлоо авъя гэхлээр хуралдаан болж өгдөггүй. Тэгээд 18 байтлаа миний мэдж байгаа практикаар төрөнч ус нэг их гурлын гишүүн хэллээ. 40 удаа хойшилж байгаа гэж. Ийм хойшилж байгаа шалтгаанууд бол байдгаас болоод за хүндрэлтэй олон асуудал үүсдэг. За энийг бол шүүхийн бус журмаар хурдан хугацаанд шийдвэрлэх. За олон улсын жишг практикийг харах юм бол хэлбэршүүлсэн журмаар хэрэг хяна шийдвэрлэх процессын ажиллагааны тусламжтайгаар энэ асуудлыг бол шийдвэрлэдэг. Явандаа энэ байдлууд бол манай хууль тогтоомжид тусглаа болоод ирвэл энэ асуудлаас зөв зөвлөлтэй голдролдоо орно гэдэгт бол итгэлтэй байна. Баярлалаа. За өнхөөгийн профессорын нэр төвшөж хариулъя. За эдрэт гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр тодорхой нэг хэрэг дээр жишээ татчихын удаа дараа хойшилсан гэдэг асуудалт бол ёс зүйн үүднээс хариулт өгөхгүйгээр одоо яг хууль тогтоомжийн хүрээнд процессын хуулийн зохицуулалтын хүрээнд замун практик шаардлага гэсэн хоёр талаас нь хариулт өгье. Тэгэхээр захиргааны болон эрүүгийн процессын хуульд шүүхийн өөрчлөлт хэлцүүлэг гэсэн юм процесс байгаа. За энэ процессор бол хамгийн гол үзэл санаа нь энэ шүүх хуралдааныг шалтгаангүйгээр хойшлуулахын тулд талуудын санал хүсэлт байр суурийг сонсч хурлыг тавлдаг. Энэ нь өөрө дараагийн шүүх хуралдаа хойшлохгүй байх үрдчилсэн нөхцөл болж байгаа. За хоёр дахь хуулиар ологдсон боломж юу вэ гэхээр шүүх хуралдааныг удаа дараа шалтгаангүй хойшлуулж байгаа тохиолдолд томилтын өмгөөлөгч хойшлуулад тэр нь хэрэг хяна шийдвэрлэх ажиллагааны санаатай саад учруулж яана гэсэн итгэл үнэмшил шүүгчд тогтох юм бол өмгөөлөх эрхийг нь томилтын өмгөөлөгчөөр хангаж ингэж шүүхийг тухайн хэргийг хилдсэн шийдвэрлэх юм боломж ус хуулиар нээлттэй байдаг. За практик талаас нь хэлэх юм бол сая ковидын нөхцөл байдал за олон оролцогчтой энэ хэрэгүүд дээр хуралдаан их удаа хоошиж ирсэн практикууд бол гарч ирсэн. За энэ бол тухайн шүүгч болон хэргийн оролцогч бас шалтгааллахгүй энэ цар тахлын нөхцөл байдал байсан шүү гэдгийг бас хэлье. Баярлалаа. За одоо Батөмрийн их хоёр гишүүн асуултаа асууна.